ЭДТ компани 20 жилийн ой. Сонсголон бетон зурмагийн үйлдвэрийн 12 жилийн ойн хүрээнд зохион байгуулсан 2025 оны онцлох үйл явдлуудын тойм. Эрүүл эрч хүчтэй хамт олон. Ажилтнуудынхаа эрүүл мэндийг дэмжих зорилгоор спортын арга хэмжээг тууштай дэмжсээр ирсэн билээ. Ойн баяраа тохиолдуулан харилцагч байгууллагуудын дунд зохион байгуулсан сагсан бөмбөг, гар бөмбөгийн аварга шалгаруулах нээлттэй тэмцээнүүд өргөн хүрээнд амжилттай зохион байгуулагдаж, спортын халуун уур амьсгал нөхөрлөлөө улам бэхжүүллээ. Гэр бүл эрхэм. Гэр бүлийн халуун дулаан уур амьсгалыг дэмжих зорилгоор хүүхдийн баяр шинэ жилийн цэнгүүнийг жил бүр гэр бүлээрээ хамтдаа тэмдэглэдэг уламжлалтай. Энэ жил ч мөн адил бяцхан үсийнхээ инээд хөөр дуу хуур дунд цэнгэг агаарт хамтдаа мартагдашгүй сайхан өдрийг өнгөрүүллээ. Дэлхийг тойръё. Жил бүр уламжлал болгон зохион байгуулагддаг Дэлхийг тойръё аялал маань энэ жил дөрөв дэх удаагаа амжилттай хэрэгжиж, Япон улс руу хамт олноороо аялаж туршлага судлан шинэ соёл, шинэ дурсамжийг бүтээлээ. Монгол улс бол маш цөөхөн хүн амтай. Тэгэхээр Монгол улсын иргэн бүхэн тэр нэг хүний хөдөлмөр бүхэн маш үнэ цэнтэй. Одоо би бол тийм миний одоо ганц бодож байгаа бодол тэр л байсан. Тийм болохоор нэг хүн бүр тэ нэг иргэн бүр өнөөдөр манай компанид ажиллаж байгаа нэг ажилтан бүр маш их үнэ цэнтэй. Тэр үнэ цэнийг би тэр хүнд мэдрүүлэх юмсан гэж бодож ажилладаг. За тэгээ өнөөдөр 20 жилийн аваа хамтдаа сайхан тэмдэглэцгээе, хамтдаа хөгжицгөөе, баярлалаа. Хөдөлмөр зүтгэлийн бахархал. ЭДТ компани үүсэн байгуулагдсаны 20 жилийн ойг тохиолдуулан ажил хөдөлмөрөөрөө хамт олноо мань лайлан аж ахуйн албаны дарга Болд Алтан гадас одон төлөөлөн удирдах зөвлөлийн гишүүн ерөнхий нягтлан бодогч Эрдэнэчимэг Алтан гадас одон байгууллагын 2018 2024 оны аварга тээвэрчин Пүрэвдаваа Алтан гадас одон Нярав үйлдвэрийн даамал Анхбаяр хөдөлмөрийн хүндэт медаль. Байгууллагын 2019 оны аварга тээвэрчин Галсан хөдөлмөрийн хүндэт медаль шагналаар тус тус шагнуулсан эрхэм ажилтнууддаа халуун баяр хүргэж цаашдын ажил үйлсэд нь улам их амжилт хүсье. Хамтдаа хөгжсөн 20 жилд бидэнтэй мөр зэрэгцэн алхсан хамт олон итгэл хүлээлгэсэн харилцагч байгууллагууддаа баярлалаа. Ирэх жилүүдэд илүү ихийг бүтээж, илүү холыг хамтдаа зоръё. ЭДТ хязгаарлагдмал хариуцлагатай компани хамтдаа хөгжье.